Jó, én mindig jól, én mit voltak? Байдаг. Өөдөснэг бүү осу, энэснэг асу гэдэг. Би бол хоёулангийн асу чуудаг хүн. Ягаадгэвэл өөлөн гэдэг ойгаа шүү. Мөрөгшил талаараа би өмч томч хүн юм чин надтар өйлсэн амтанлэрийн шүү дээ. Харин инээсэн хүн гэдэг ад жаргал чингэлээр юм байгаа хүн. Нөгөө зовлонтныг байнга сонсоод ахаар сэтгэл гэдэг нь гундуу болчин шүү дээ. Тиймээс инээснэг бас асуухгүй бол энэ юм зовлон дүүрнэ гэж. Эй, бас инээснэг асууя. Айгу инээчтэй сонсон байхгүй. Хүн ярьлаа. Нөхөргүй хоёр хүүхэн байжээ. Тэгэл нэг бүдэр очоод гэсэн чи оо ханий тэнгэр одоо хань гуйлаа гээд тэгэд үйлсэн гэж тэгсэн чи нэг хүүхэн бүдүүн сайхан тарган хоньны гуй явцарч өгч ханиан дуудалч нөгөөх нь өхрийн гуй нөгөө нөгөөх нь болохоор хоньны нарийнхан гуй явцарч дуудалсан гэнэ тэгсэн чи нэг хоёр жилийн дараа гэсэн чи тэр хүүхэн нэг нь бүдүүн тарган залуутай нэг нь чөргөр турга залуутай уулза суудсан байна. Тэгээд тэгэхээр миний түрээд байгаа чинь хоньны гуяар ингээд далхалтал тэрнтэй ажилах хүн ирээд тахтай яах вэ? Тэр зөвхөн хутлаа ахаа гэж боддог. Бүр инээд түрээд салдаг. Хоньны гуй байхдаа яад гэвэл тэр нөгөө төрхний гуяар дуудсан юм уу? Нөгөө төрх нь хоньны тургаа нарийнх үү? Аа, нэг нь тарга нэг нь турхаагаар юм уу? Ахаа, ахаа. Тархан тургаа хоёр гуй л аяд гэсэн. Тэгсэн чинь дуудсан чинь яг тэр гуй гуйнтайгаа адилхан залуутай суудсан гэдэг байгаа байхгүй. Тэг би бодоод байгаа байхгүй. Одоо хүрэн гуяар юм уу? Эсвэл юуны морины гуяар дуудвал яг бол төсөлсөн чинь морины гуяар дуудах юм бол алдарт нөгөө уяач маяач энэ төрте суугаад юм бол бүх мөхтэй юу? Гэ хүрэн гуй нь бүхтэй суугаад бүхтэй яа. Гур инэ төрөд салд. Би бас нөгөө нэг хонжоонтой юм яриа. За. Мандан нэрэд нөгөө жавлонгоо тоочдаг хэдэн чавганцдын нэг нь ярьж байгаа юм л да. Тэгээд нөгөө хантайгаа мууд болцож гинэ. Тагсаа чи нөгөө хандаа нөгөө аашт нь хэлж гин. Ээ чам шиг ямиг нохон гуяар даллаж олно гэж гин. Тэгсэн чи ханин сөргүүдээ тэг тийм. Ээ чи гуяар даллахгүй бол гоон явах юм байж гэж. Нэр тэр баг ахад энэ тэр тэгдэв шүү дээ. Нохон гуяар даллаад болно тийм. Маслаар чам шиг юм ихтэй нохон гуяар даллаад болно. Зарим бохон богоноор юм байна гэл тийм. Тийм ч юм. Нохон гуяар даллах гэдэг чи одоо бүр дээр үеийн нэг юу юм бэ? Тийм үү? Би ямар ч хэлсэн үлэг гэх юм уу? Нэг одоо суух гэж байгаа хүнээ гуяар даллаад байна. Тийм байна. Тийм байна. Тийм байна. Гуяар даллахаар яг тийм байна. Дохооч вэ нөө, хонч вэ нөө, тийм үү, хурч вэ нөө, тийм. Яла малан дээр гуяар даллал яах вэ чинь? За дими баха. Одоо зах зээлд чинь ялааны гуй чинь бас олд нь штэ. Гайгүй юм. Яваны биш ээ, ялааны гуяар даллах юм бол Вьетнамтай шууна. Чонг гуяр даллал хятадда суулдаг. Тэгэх юм уу чи гуяр гэдэг чинь энэ нь ямар ч хэрэгтэй эсвэл дом юм уу? Бас нэгэн шид юм уу? Эсвэл одоо нэг тийм үнэхээр байд юм уу? Одоо хэл зүг юм уу? Ямар хашаа юм бэ? Яах вэ? Бөө хэдтнийхэн зан үйлэнд нь тэмэн төөрөг тавлингийн засаж хүний өөрийн биеийн хэвийг дараж сэтгэлийг намгаж хүнтэй нийттэй болгодог заслын тоонд тэр гой даллаж хиншүүлэх зан үйл байна л да. Ба яг байдгийн байна те тэгвэл. Байна байна. Байдгийн. Тэр заслын мөн учир нь юу гэхээр их өвчлөн нас тогширсан эмэгтэйчүүд л хань ижилэг хүсэмжлэн шүү дээ. Өдөр боцхонууд нь бол учарлаач мэдэхгүй тэнэж байгаад хайр дуулал гэдгээр нөгчөж ханилын суун үйдтэй. А гэтэл нас тогшоорохоор хүнтэй хайртаж аашлахад шүүмжлэлэн тэр оюун нь тэр шаардлага нь тэр өсчөхөд маш өндөр. Тогшороод тэгэд тэр авирыг нь хиншүүгээр тарж номхотдог зан үйл байхгүй юу? Өөрөөр хэлбэл тогширсан эмгийг сургадаг шиг зан үйл байхгүй юу? Тэгэхээр тэр бол эмгтэд засал хийсэн учраас тэр эмэгтэй хүн бусадтай нийцтэй болдог. Тэг бусадтай нийцтэй болсон учраас тэр хүмүүний дэргэд эр хүн тогтох
очир зүйтэй болсон ийм засал юм гэж эжи минь ярьдаг. Хэрвээ эрэгтэй хүн одоо авгаах гэж байгаа бол яг уу тэр нэг дуудаж байгаа бол бас гойдох уу? Найдин тийм. Ерөнхийдөө хүний дотоод авир ааш тийм үү. Шөөмжлөл бусдаа хамт амьдарч чаддаггүй нь сэтгэц оюуны үүлийг хэншүүгээр намхтагдаг хэдийн зан үйл гэж ярина. Хэдийх юм байна. Тэгэхээр антин үйл юм хонлох юм тийм ээ. Намхын гэсэн үг. Намгтгах үйл учраас хонь мэт намгулан байж хүнтэй нөхцөж чадах чадвартай бол гэж нөгөө аргал янгир шиг догшин ямыг гэрийн хонь шиг болгож намгтгаж байгаа зан хэлэлтэй. Дурлаа гэхдээ зарим хүмүүс одоо ингээл чихтэйхэн сайхан ааш одоо миний таньдаг хүмүүс тийм хүмүүс байна л да ааштай ажуултай. Тэгээд тэднээс бол одоо намгтгаад байх ямар шаардлага байхгүй хүмүүс тэгсэн хэрнээ л одоо ингээ заяаны хань гэдэг юм одоо юу гэдгийг тэр хантайгаа ерөөсөө уулзраагүй эсвэл ингээл дээр үед нөхрөөсөө ингээл салцсан эсвэл нөхөр нь өнгөрцөн тийм хүмүүс байх юм. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо яах вэ? Тэр хүмүүс бол тэгж намгтах шаардлага байхгүй хүмүүс. Тэгэхээр одоо тэр хүмүүсийг заяаны хантай уулзруулахын тулд ямар том үйл хийж болох вэ? Яах вэ? Манай цаг үед ч нөгөө эдэр залуудаа ханиан алдсан үед бол нөгөө урдын ханийн сэтгэлээр удаах ханийг хараад өөр хүмүүн гэж төлөвшдөггүй учраас тэр урдын ханиан өгүүлээд тэгээд цаашаад хань ижил болож чаддаггүй учир явдал гардаг тул бас намгтгах зан үйл хийнэ. Энэ нь тухайн хүний нөгөө хүнийг хүлээн авч өөрөөр төсөөлөхөд бас тус болдог зан үйлээ. Салцсан хүмүүс яах вэ? Салчихсан ч гэсэн тэ урд ханийн элдэг учирт дарагдан шүү дээ. Одоо жоохон баалгадаг тийм үү? Хүртдэг байснасаа болоод хагцаж салцсан гэж бод. Тийм үү? Ямар нэгэн учир дутагдал тэр ил хүмүүнд байсан болоос хагцсан салж байгаа шүү дээ. Тийм. А тэрүүгээр дараа дараагийн ир хүмүүнэс айдаг болчихдог. Дотоод сэрхүүгээрэн айдаг, эмээдэг болчихдог. Тэрнээсээ болоод өөрт нь хандасан сайн залууд муу ааш гаргаад дотогсож дийлдэггүй. Тэгэхэр нөгөө эмэгтэй хүн хичнээн ажилтай, энэрэнгүй, сайн төгөлдөр байсан ч нөгөө урд явдлыг намгтгах шаардлага гарна шүү. Тэгвэл айгаагүй байхад таралдахгүй бол яах вэ? Айгаагүй байхад таралдахгүй бол яах вэ? Уул юм ухарт байгаа юм уу? Усны голд байгаа юм уу? Тэгтэл далайн гонд ороо. Сүмд байна да. Сүмөр уулын дээр гараа юу? Таралдах гэрээс авахгүй байхгүй. Нөхцөлдөж чадахгүй байгаа. Өөрөөр хэлбэл харилцааны эхлэл гэдэг нь зүйл нь байхгүй байхгүй. Тийм, учрахгүй байна. Тэгээд тэр учрахгүй байгаа нэг яаж болох вэ? Учрсан ч зүрдэг. Учрсан ч зүрнэ гэж үг лээ. Учрсан ч зүрнэ. Чи нэг газар хамт ажилдаг. Гэхдээ чи тэрийг хэзээж хань гэж харахгүй. Энд чи учрсан ч зүрхийн явдал үүдтэй. Тийм, цуг ажилласан хэрнээ нэг нэгэндээ татагдахгүй юм. Ерөөсөө татагдахгүй. А энэ дээр чи нөгөө намгтгал хийгээд тухайн хүний тэгмө хань гэж харах бололцоог нэмэгдүүлээд сэтгэлийн гүний далд ухамсарын орон зай тийм үү дадал явдлын орон зай заслыг хийдгээр чи боломжийг хараад тэгээ тэнд чи үди болтод ийм сайн залуу би яагаад хардлаггүй байсан болоо гэд тэгээ харилцаа үүсгэр чи дотносол үүснэ дээ. Тийм. Гэхдээ эхнээсээ татагдахгүй байж яхад тэр домын аргаар наадах чинь намгтгал хийхний уулмаас тийм. Тэгэхээр наадах чинь буруу юм шүү. Эхнээсээ л хүмүүс нэг нэгэндээ татагдах хэрэгтэй үсттэй уулзаал ингээл тогтдог гэж үү? Би тих болвол гэж бодож бай. Оо чи чи хүнлийн үлгэр дээр тэр чинь байж. Би ер нь буруу юм итгэдэг юм байна. Утсаар үсээд тэгэхээр босоод ирдэг. Тэгэд заяаны хань тэр одоо үлгэр чи тийм шүү. Өчиг наад үлгэрийнхаа жинхэнэ үйлдэлгэр энэ мэдэх үү? Мэдэх үү? Унтаж байхад нь хүч хэрхэлээ жирэмсэн болгодог штеп. За яаш гээ. Тийм юм байх юм уу? Тийм, тэгэхээр тэр үнтэй тэр хүн суух сэтгэл төрөхгүй штеп. Ямар ч юм яг уу дасдаг гэдэг л дээ тий. Гэхдээ дасах чинь хайр сэтгэл биш штеп. Ингээ өмн ч юм уу за мэдэхгүй мэдэхгүй. Үу яа. Хайр сэтгэл гэдэг үг чинь дурлалдуу тачаалсан ондоо мөн шүү. Дурлал дур тимэт яндалдаа тийм тий өгснөө авахгүй байх чинь хайр сэтгэл шүү дээ. Юу өгснөө авахгүй байх гэж. Хайрлснаа эсвэл ямар нэг юм өгснөө буцааж авахгүй байх л.
халамж хайр юу ч юм бэ тэр байхгүй сэтгэл тий одоо юу чи тэр хүний төлөө ямар нэгэн хоол хийж бай тий хувцас эндүүдэж байна үр хүүхэд өсгөж байна энэнийхээ төлөө тэр хүнээс ямар нэгэн шаардлага аваад байхгүй хариу нэхгүй тийм биз дээ энэ ч хайр тий энэ ч хайр тантай санал нэг бай тий энэ ч хайр байхгүй а гэхдээ жаахан нэхэж болно шүү Тэмээ болон мэдээч хэрэг тун болгон бас нэхгүй. Үеийн хувьд бол тэг яг өөрт наахыг бол нэхгүй. А үрд болохоор нэхэж болно. Ягаад гэвэл үр эцэг хоёр бол хайр сэтгэлийн холбоог хайр үйлслэгийн холбоотой. Чин бидэн хоёр бол хайр сэтгэлийн холбоотой. Би бидэд өгснө тооцоод байх хэрэггүй. Тийм. Одооний хүүхнүүд чи баг тэгэл өгснө тооцдог болцсон юм шиг байлээ шүү дээ. Тийм гэсэн тооцдог л болоод байгаа ч дээ. Тингэж үү? Тийм. Эсвэл ч юм гэсэн. Жишээлбэл яаж За жишээлүүлж ингэж. За миний залуу насыг чи үрдлээ. Аха. Эсвэл чи би ажил хийж байгаа чи надад хоол хийж гэр цэвэрлэх ёстой гэлөө. Уу ямар ч юм чамаас болж миний одоо сайхан залуу нас үү. Тэр дээр тэргүүл би манисаас болсон болоогүй тэрний залуу нас өргөдөг шүү дээ тийм биз дээ тий. Уу гэхдээ хугацаанда. За хугацааны лонгсон залгиж байхад тэрний залуу нас нь мантайгаа байнгүйгээр өнгөрөх л байсан мэт дээ. Харин ч мантайгаа байснасаа залуу насанд нь аварлын элчин болооч тийм үү. Зовлон зүтгүүрийн үзүүлэлгүй л байгаа үү. Гэхдээ тэр одоо тэр залуу насаа хамт өнгөрөөгөө өөр илүү сайхан хүүхэдтэй ч юм илүү сайхан залуутай илүү сайхан илүү дордтойч байж болно шүү дээ. Тэгээ би ч бодохгүй юм тэр. Сонголт нь тэгээ өөрийнхөө байсан. Тэгээ тэгж л бодсон юм бол эрт яваад өхөн яасан тийм биз дээ. Өөрөө л тэгээ сонголтоо игээд үлдчихээ дараа хүн муудгаад яаж юм тий. Би бол тэгж л болж өнөхөр тэгж л бодсон бол уучлаарай би явъя гээл тий. Яваад хэрэгтэй шүү дээ. А тэгэл одоо залуу хүүхдүүдээ юу яаж юм? Захиал өгөх шүү дээ. Жишээлбэл би нэг хүний захиалгыг ингэ сонсч ирсэн. Нэг бүү юунд орчиход, бүүд орчиход. Тэгэхээр тэр чинь тэгтээ хоёр нэлээд хэдэн удаа орчиж байгаа юм уу? Яг л хантай болохгүй, хантай болохгүй нэ. Би танаар засал хийлгэсэн байж ч хантай болохгүй гэдээ гомдол мэдүүлээд байгаа байхгүй. А тэгэхэд тэр чинь одоо чи тэр хоёр дүүл ойлголцсон гарч ирсэн. Би танд хамаг юм тушаахад ингээд хантай болох юм яг одоо 2-3 жил засал хийхэд болохгүй. Тэгээд тэгсэн чи яг ямар залуу хүсэж байгаагаа бичгээд нэг тиймэрхүү сони юм гарч исэн. Тэгээд тэгэхээр тэр за одоо чи өөрөө ямар юм? Аа тэр залуу чи яг ямар гэдэг тэгэхээр мэдээж тэр чинь аа нэг айтаахан залуу. Ингээд надад хайртай, надад халамжтай. Тэгээд им арх дар суудгүй өнтер гэхэл ингээд бүхэлд ингээд үзүүлдэг гэхэлээр их л сайхан залуу болчих. Гэтэ ховор тэрүүл айгүй ховор тийм л юм нэхэд исэн. Гэтэ бас муухай залуусдаг юм хэрэгтэй өнгөж ерөөсөө байхгүй шүү дээ. Яг өнгөдөр бүгдээрээ байна гэж бол байхгүй. Үнэхээр тийм. Муухай залууг эмэгтэй хүн өөрөө л үүсгдэг. Үүсгдэг ээ. Яг. Яаж? Нэг нь ээж нь болж нэг нь хань нь болж үүсгэж шүү дээ. Муухай залууг ээж нь өсгөн муухай залууг хань нь эвдэнэ. Тэгэхэр муухай залууг эмэгтэй хүн өөрөө л үүсгэв. Тэгвэл бүх хэрэгтэй чууд сайхан сайн залуучууд юм уу? Та тэгэж бодож байна уу? Гэхдээ тэгж хэлэх гэж байна уу? Тийм юм байгаа байт дээ. Муухай залууг ээж нь усгэн а эмэгтэй аа за за одоо тань хэлсэн үгээ уучлаарай сая хаа. Муухай залууг ээж нь яаж усгэж байгаа гэж. Муухай болгоод биднес яаж хүмүүжүүлж яаж усгэж гин гэдэг чинь биднес шалтгаж байгаа байхгүй юу? Тэр залууг ээжнэр нь ямар хүн болохыг одоо биднес баг насанд нь сойрын тавьж өгч гин гэсэн үг шүү дээ. Муухай хүн болохыг муухай болохыг гэсэн үг үү? Тэг нь муухай болох. Царай зүсэн биш цаад чанарын ярьж ийн л да тий. Царай зүсэн ч гэсэн удамшлаар манийган дурсан авчих маатай байв. Тийм баа тийм юм. Надаас хамаар их. Гөрөө авчих юм бэ? Тийм бэ? Тийм бэ? Тий. Би өөрөө муухай байж надаас муухай залуу төрөн шүү дээ. Тийм бэ? Тий. Гэтэ одоо хүсэж байгаа залуу цар царайны юу биш. За баян царай л өндөр цалинтай ажил хийдэг баяны хоёр тодорхойлт. Баян өндөр цалинтай. Дараад нь царайлаг өндөр ингээд хоёрхан зүйл байна шүү дээ. Баян чадамж тийм үү? Санхүүгийн чадамж гэсэн хоёрхан зүйл нэхэд байна шүү дээ. Тийм. Тийм л хүмүүс хүсэж байгаа шүү дээ хүмүүс чинь. Тэгэхэд тэр чинь бас боломж өгч шүү дээ. Бүхэн болгон одоо царайлаг биш. Баян ч юм уу байна. Аа яг үнэ. Өнгөтэй биш шүү дээ. Тэр чинь энэ бүх охтууд чинь тийм нэхэд шүү дээ. Хүсэдэг. Тэр яаж тохицуулахгүй одоо. Тэгэхээр нөгөө талд бүх ирчүүд нь бас хөөрхөн
чадвартай эмэгтэй хүсэж байгаа шүү. Баян бастай айгуул. Баян гүн. Тэгэх бүх охтууд байлаг биш юм тий. Бүх охтууд баян эцэг ихтэй биш. Бүх охтууд чадварлаг биш шүү дээ. Бүх охтууд хөөхөн тэгэд сахаа ашд биш тийм ээ. Тий. Тэгэд яах вэ? Тий. Тэгэл таарах таарахаараа сух хэвчтэй юм билгүй. Уггүй бас уггүй амьдрал дээр болохоор бас уггүй юм шиг үлээ. Эсрэгээрээ судаг юм шиг. Тэгэхээр тэрүүнийг зохицуулах гэж байгаа тэр бурхан тэнгэр тэрүүний чи яаж зохицуулах вэ? Бурхан тэнгэр гэдэг ертөнцийн чам ганц зүйлийг зохицуулсан. Чиний сууж болохгүй хүнийг зохицуулснаас чиний суух боломжтой хүнийг зохицуулаагүй. Тийм үү? Тийм. Тэгэхээр чи сууж болохгүй хүнийг зохицуулсан. Тий, чиний сууж болохгүй хүнийг буюу чи дүүтэйгээ сууж болохгүй, чи аавтайгаа сууж болохгүй гэдгийг зохицуулсан хэрнээ хинтээ суухыг ерөөсөө зохицуулаагүй байхгүй юу? Матцгүй. Тэгэхээр чи тэр заяаны хань мэн гэдэг чи одоо юу болох вэ? Заяаны хань гэдэг чи сууж болох хүний ай дотроос сонголтоо хийгээд авч байгаа зүйл. Тэр олон ай дотроос тэр өөрөө сонгосон шүү дээ гэж. Тэгэхээр заяаны хань замдэр гэдэг чи тийм. Тэгээд яг тэр олон сонголтоос замдаа байснаа л авч суухгүй юу даа. Заяаны хань гэхлээр чи бидний төсөөс би болохоор ганц л хүн байх хэрэгтэй тийм үү? Яг ингээд яг үгэнд оноогод өгцөн. Ээ үгүй. Чи заяа тавилангаа хамтдаа туулах хүнийг хилээд байгаа. Тий. Тэгвэл тэгснээс чи заяа тавилангийн залгидаг хүнийг нь хилээгүү. За тэгвэл заяаны одоо чиний үгэнд ордог хүн гэх юм бол чи тэр гэр хүний заяаг бас залгих гээд байгаа байхгүй юу? Тийм үү? Тий. Чи тэр эр хүний заяаг тийм үү? Хамтдаа туулаж, хамтдаа дүүр гэж тэрийг эр хүн шиг өөрөө гэргийн хүн шиг амьдрах ёстой. Гэтэл үгэнд чи нохоо шиг орох юм бол чи нохон заяахаар нохотойгоо амьдрал да. Үргэлж ирхэж байдаг тийм дуулууртай амьтантайгаа байх юм бол мууртайгаа заяаны ханаа сонголт доо. Ир хүнийг тийм үү? Өөрийн чинь тэтгэж, өөрийн чинь хамгаалж, нэр нь хүртэл чамайг манаж байдаг өр хүнтэй суух гэж байгаа бол чи ир хүн шиг тухайн хүнийг өргөх ёстой байхгүй. Тэгэхээр чи одоо заяаны хана гэдэг чинь зүгээр өөртөө чинь таарч нийлэх боломжтой олон хүний дундаас л тэр олон хүний дундаас чи заяа тавиланга хамт одоо туулъя. Энэ амьдрал хамт туулъя гэсэн чиний сонгосон хүн. Аа тэгэхээр бүр цаанаас нь одоо бурхан тэнгэрээ шимээ сонгож өгсөн хүн биш юм бэ шүү дээ. Тийм өөрөө л сонгох хэрэгтэй юм уу заяа юм яа. Бид нар ойлголт буруу юм байна. Би одоо заяаны хань гэдэг жийл болсон шүү. Заяаны хань гэдэг бол хэрэлдэдэг гоо, уурлалцдаг гоо. Тэг хамгийн нөгөө гой нөгөө юу нэ хамгийн нөгөө мундаг одоо сонголт нь заяаны хань байх гэж бодож байна. Маам тэгээд яа тэгээ. Миний заяаны хань чи миний эцэг их сонгоод өгсөн шүү дээ. Энэ их удам сайтай залуу. Учралд гээд ингээд урд урд нь суулгаа хийчихэж байгаа юм чи. Би одоо энтэй суух юм байх та ямар хүн болдоо гэж гайхаж. Нөгөөдгөн ч гэсэн манийг хараад энэ нь одоо хөөхн юм болов муухай юм болов гэж бодож суусан байгаа юм. Ухамжтай юу. Тэгээ бит хоёр бие биетэйгээ юр яриаг нөгөө шинжээд байсан учраас мань хоёрыг чинь нийлүүлээд дөнгөлөө хийчихсэн. Тэгээ сар дөнгөтэй явж байгаа юм чи. Тэгээ дасахгүй яах юм. Тэгээд нөгөөдх нь биеэн хөнгөөсөн чи бич биеэн хөнгөөсөн чи нөгөөдх нь биеэ хөндрүүлсэн чи бич биеэ хөндрүүлсэн чи хоёр гар дөнгөтэй юм чи би биедээ тусал нь шүү. Тийм заншил байсан юм уу дөнгөлөө хийчдэг. Бод хоёр чинь татагдаагүй. Аа татагдахгүй болохоор дөнгөлөө хийчдэг юм уу? Татагдахгүй болохоор дөнгөлөө хийчдэг. Хүчээр тэгсэн байж шүү. Хүний ирэх нь талцсан байна. Тийм. Одооныхоор. Тийм. Хүчэрхийлэл үлдсэн байна. Тэгээд тийм үү. Бид хоёр чинь дундаа нэг гартаа, гурван гартаа хоёр биетэй болчихж байгаа юм чи яах юм? Тийм байх. Тэгээд нөгөө үүлэнд нь би туслана, тэрний үүл надад туслана гэдгээр явж байгаад хүссэн хүсээг нь дотно болж байгаа юм чи. Танд анхаарал таалагдсан уу гэхтээ? Үгүй чиш. Үгүй юу. Үгүй чиш. Би чинь хөдөр. Тэгээд бариг л бор. Тийм үү. Адуучин залуу сэтгэл алдардаг. Тийм адуучин залуусыг харж дуршдаг. Охин өрөн байла да. Готал надаа гоомын шиг юм аваад ирсэн. Цагаан. Аха. Нарийнхан булчин шөрмөсгүй. Тэгээ адуу шүдтэй. Хуча шиг юм шүү дээ. Яах вэ? Хуча. Адуу шүдтэй хэлэхгүй юм уу? Тийм л юм яг санаанд орж ирсэн тий. Тий. Том. Адуу шүдтэй. Адуу шүдтэй. Тийм залуу ирэхээр чи зүсний хувьд ягт ч би тэнд сэтгэл алдарахгүй. Тэгээ сонийн татагаа дараа татгдсан дараа. Юу дурлсан дараа дурлсан аа дараа нь тэр дурлаагүй хайрлсан юм уу та хамт ингэж байсараг таслаад ч гэсэн тийм үү дараа нь тэр чинь нүү цагаан махан
мэдгэдэг байгаад хар болж харагддаг. Тэр үсгэр бол дурлаг биш хар хүн. Угийн хар хүн, цайвар хүн. Тэгэд улаадаг, наран дулаадаг би болохоор боргодог хүн дуртай байх. Ямар нэг зан чанар та хаалт нь тий. Тэгэд тэгэд ингээд энэ хамт бит хоёр чинь дөнгөтэй байгаа шүү дээ. Тийм үү. Тэгэд би чи түүний чинь ингээд хөнгөрөгтөн тусалхаар чи эчин үйдтэй. Хамгийн түрүүнд тэр чинь эрэх үе юм болохоор арай төрөмгий. Тийм үү. Яа би хөнгөрмөр вэ чи над туслаадах. Гараа дэш нь авах бай би хөнгөрөө тэг би гарыг чинь норгохгүй интер гээд. Ярва дуу хоолон тоологцсонгүй. Яасан ядгүй хоолоо вэ? Тийм үү. За тэгвэл яалтачгүй бүтэн өдөр шээсэн байна гэж хэлсэн. Тэгээд тэр нь бас миний өмнө цайраан алдцсан учраас би за хоошин харж хошингоо гаргая гэдэг. Тэгээд бид хоёр чинь нэг өдрөн өнжөө. Тэгээ үдэш болно. Нөгөө юу сэтгэл татагдаагүй учраас ямар нэгэн одоо ярих нь биш. Бүр нөгөө хамт дөнгөлөөсөндөө бид хоёр хоёул тэрсэж байгаа байхгүй. Яасан төвөгтэй вэ гэдэг. Тэгээ эцэг ихэ муулаж эхэлсэн бид хоёр. Ярилсан чинь анд нөхтийн айтай. Ижил бас нэхний айтай. Муулж байгаа байхгүй. Ястаа тана аав муухай, мана аав муухай болоод. Ингээд бид хоёрыг зовоогоо дахта яах уу даа гэд. Чи ямар золууд дуртай гэд нөгөөх нь асуу. За би хэлнэ. Би юм хөдөр бор адууч нь залууд дуртай. Гэтэл чи адуундаа хүртэл дүүрэн сууч чаддаг гоо нарийнх нь туранхай гэд. Гэхдээ нөгөөх нь бас ярина. Би сэтгэлтэй бүсгүйтэй. Би гагц сэтгэлтэй ганц хүн бүсгүйтэй. Гэтэл чамаг надад өргөчөглөө. Би сэтгэлтэй бүсгүйтэй гэл ханилан суумаар байтал одоо би чамаг яаж сэтгэлтэй тэнүү дээ. Миний зүрх гагц бөлгөө. Аха. Надад хоёр бөөр байдаг ч би чамаг бөөрөөрэ хайрлахгүй гэж. Яна. Тэгэхэр бүр сэтгэлээ хүнд зориулчихсан эрэг хүний чинь би яа нү. Тэгэхэд гэхдээ нэмэгтэй хүн тэнд жалуу хүн гэдэг энэ учраас чиний хайр нь ямар оо гэдэг. Оо нөгөө тэгэхэд сэтгэлийн ундрага санагалцсан сэтгэлээ яагаад яруу хүлэг аялав. Тэргэл сарам мэт тийм зүртэй яадаг яадаг гэгүүр шовоо тэгэл нуур ус гэд ингээ яв. Өнөө шүлэг надад байсан болоосаа гэж атарах. Тэгээд дурлцгийг. Энэ шүлгийг би өөртөө авах болно гэд ингээ тэмцдэг болчихсон. Тэгэд мэдэхгүй. Манийх бол атарахлаас төрсэн хайраа. Тийм байна тий. Тэр шүлгийг би өөртөө зориулаад яагаад гэвэл би баг зэрэг бардам юмхтэй. Би бусдаас царай муутай гэдэгтэй юр итгэхгүй. Надад нуруу байна. Их өндөр биш, их намхан биш нуруу байна. Би бэлхүүс нарийнхан. Мэдлэг чадвар бас өндөр. Өндөр учраас л сүүнд тавилбаж байна шүү дээ. Тийм үү? Удам угсаа сайн. Эцгээс ирэх хөрөнгө нь байна. Тийм. Ажил хичээнгүй. Хинч намайг муу хэлэж, хинч намайг муухай гэж байгаагүй. Ёстой өөлийг гэх юм бол баг байхтаа нацуулдаг соёогоо мулталцсан юм л өө гэхээс. Муухай мултал соёогоо мултал. Шүдээ гэсэн үг үү? Ойлгоно уу? Тийм атал соёноос өөр ямар ч өөгүй байтал тэр хүлэг надад зориулагдахгүй байна гэдэг яасан балмад явдал авах. Тэгвэл ингээд атархах сэтгэлээр гоо бүхнээ мөзөөлөх гэж хоол цайныхан амттай хийгээд жаахан хичээл үүтэй. Тэгтээ тэр чинь бол цэвэр атархах сэтгэл. Тийм үү. Би ч гэсэн дотхгүй ингээл үзүүлэхэд дотхгүй. Чи хорвоод тийм гагц эмхтэй байдаг гэж санаа нь. Ядахна тэрнтэйгээ нөхцөн ханиллаа гэж бодоход энэ хорвоод бас нэгэн сайхан бүсгүй амьдрдаг гэдгийг бүү мурдтдаггүй гэдэг сэтгэл үлдээхийн тулд тэмцчихэж байгаа байхгүй. Тэгээд би ойлолоод хайндаа гэж боддог байсан. Тэгээд нөгөө насан турш та тийм үү. Хэрвээ би талбасан тэр сүүн бүсгүйтэй ханилсан бол гэж бодоод тийм үү. Хожим нь хожим тэр сонгосон бүсгүйтэй амьдарч чад. Муудалцаад түнлэн хагарна да. Тэгэхэд чамаас илүү надад байсан юм шүү гэж хэлүүлнэ гэж бодсон байхгүй юу? За. Тэгээд дараа нь юусаа? Тэгээд яах вэ да? Ирэх хүн гэдэг чинь арчилгаа тортолгоод нугас шүү дээ. Нугас. Тийм шүү те. Тийм. Яалтачгүй өнөө бүсгүйгээс нь илүү арчилгаа тордолготой ажил гэрийн үйлэнд төгөлдөр яриа хөөрөө цойлгон замтай болохоор татагдчихсан. За тэгээд бид хоёрыг дөнгөнөөс салахад
тэрэн залуу өнөө бүсгүйдэн очиж л байгаа юм да. А бийжин гэртэн өдөр сайхан залуу намаа гэрэж амна гэд бодом байна. Эннээс илүү надтай сүйт талбилдах байлгүй дэ гэд бодом байна. Гэтэл өрөө өргөөд ирэхгүй юу? Өнөө цаад түрээд ирсэн. Түрээд ирсэн. Тэгсэн надад нөгөө андын сэтгэлээр ярьж байна. Бид хоёр ч бас ирээ царин алдаад найз нөхөд мэт бибинийг ир юм хайр дурлал гэдгээр харахгүй ч сэтгэлээ нээлцдэг хүүсний ялгаатай найзууд болчихсон байна. Тэгээ ирэж байна. Тэгээд сүүнд талбичхаад чи намайг хайж явсан. Тэгээд эдийн сарын хугацаанд дөнгөнд байж ягаад үр хүүхэд үлдээсэн юм яаж мэддгийг гэж өнөөх нь аашаасан гинэ. Тэгээд над итгэсэнгүү гэж гомрохоод нанд хурж ирж ховлж явахгүй юу. Тэгэхээр үйлдэг үзүүлэг үйлдэд үзэхгүй юу гэдэг. Цаашаага бандан тас. Аа зэлтэй вэ шүү бас тийм ээ. Би ч юм бас ингээд удаан хугацаанд тарин залуутай ярилцаад нөгөө хүдэр буйнаас илүү оюун цалимэг дуушгүлэг нь яруу тансаг байдалд баг санардаад тэгэл солонгийг магтан тэнгэрийг магтан шоу шуулаглан гэд тэр нь татагдсан хөдөр өрчөж чинь булчингаас өөр юмгүй сонирхолгүй болоод ирдсэн учраас тэр нь боломжийг дөрөөлсөн да. Энэ маш сах арга байна. Яста гоё төөх байна тий. Тэгэхээр одоо тэгэхгүй юм чи. Аа зүгээр л өмгтэй хүмүүн тийм үү тэрэн хүнээсээ сайхан зүйлийг олж хавж тийм үү төлхөр бүтэн биеэрээ нийлдэггүйч ойс чагтаараа нийлнэ гэдэг шиг сэтгэл нийцдэг эр юм хүмүүнд торгон дурсамж байх юм бол торгон эвтэй бие бинийгээ хүндэлж хайрладаг тийм зан чанарын өнг байх юм бол ханилж дийл а гэхдээ ханилж болохгүй ганцхан учир бэ удамшалт чинь үчиг тарьдаг өвчин үүсгэх ханилгааг л ертөнц зохицуулсан болохоос биш. Учрал бүхний чинь зохицуулаагүй шүү гэдгийг ойлгомоор. Дүүтэйгэн ханилж болохгүй, эцэгтэйгэн ханилж болохгүй. Үчигэн дундаас чинь төрөх үр өдөм төрлөх өвчнөд байна. Хизээтэй хүний тавиланд атгархаж явна гэдэг юу та аим шиг тавь. Тийм шүү. А тэр хүрээнээс гадна чиний боломж байна. Чиний сонголт байна. Аха. Аль нэг таалагдахгүй л яах вэ? Чи яасан хорбод төрсэн ганц шулам уу дагнав уу? Тийм шээ. Юу байхгүй. Хүнтэй нийцэж чадахгүй байна гэдэг чинь өөрөө хүн бусын зүйл л байхгүй юу? Тийм юм байна. Тэгэл би хийвөө. За, за. Заа, тэсэн. Тэ ингээд өндөрлээ. Одоо яаран билээ гэдэг шиг. Ястай даа. Аа, яа. За, энэ хань нэг буруу тодорхойлсон байх. Тэгээ.